За сайн байцгаана уу? Энэ удаагийн хичээлээр бид Windows үйлдвэрлэлийн систем дээр хэрхэн Linux за өөрөөр тодорхойлбол Ubuntu-гийн терминалыг суулгах талаар үзэх болно. За тэгэхээр цонхноосоо анхаа дараад Control Panel гэж хайгаад за энэс Programs гэдэг зүйл рүү орно. За Programs зүснээсээ Programs гэд Programs and Features гэд энэ зүйл рүү ороод За ийшээ ороход бол ингээд суусан програмууд байгаа. Эндээс та uninstall хийж болно. За үүний хажуу талд нь turn windows features on or off гэдэг энэ зүйлс байгаа. За энэ дээр дарах юм бол за windows төр нэмж болох одоо сонголтууд байгаа. За энэ дээр за жишээлбэл эндээс бол .net framework-ыг бол интернетээс биш шууд эндээсээ татаад авч болно. За энийг чеклээд за өнөөдөр хичээлээр бол бит Linux буюу Linux системийг одоо Microsoft Windows дээр суулгах байгаа 10 дээр. За энэ бол ер нь зөвхөн 10 Windows 10 үйлдвэрлэл систем дээр нэмэгдсэн. За 2017 оны 5 сард гаргасан апдейт баха. Түүнээс хойш нэмэгдсэн зүйл байгаа. За ингээд ок гэд хайна. За ингэснээр Windows бол өөрөө одоо энэ системийг хайгаад за одоо ингээд энэ өөрчлөлтөйг бол хадгалж байна. За Windows completed requested changes. За миний одоо төгсөлт гаргасан өөрчлөлтүүдийг одоо яалаа гүйцэтгэлээ. За тэгээд тань хэрвээ компьютертөө reboot буюу restart хийсний дараа таны хийсэн зүйл одоо болох болно гэсэн байна. За тэгэхээр үн дээр За дараа нь старт хий. За одоо болж үгүй юу? Шалгаад үзье. За Ubuntu Bash та байхгүй юм байна. За тэгэхээр энийг хөтөлөө. Рестарт хийгээд шалгаад үзье. За рестарт хийчихлээ. За компьютер маань алсчихсан. За тэгэхээр энэ дээр Bash гэдэг тайхаар гарч ирэхгүй байна. За энэ дээр даруул За this will install Ubuntu on Windows distributed by Canonical. Гэдэг чинь in order to use this feature you must have developer mode enabled гинэ. За тэгэхээр бид нар бол за би компьютер дээрээс өмнө юм тохиргоо хийгээгүй байсан. За тэгэхээр энэ developer mode гэдэг ямиг идэвхжүүлж байж үүнийг ашиглах боломжтой болох юм байна. За тэгэхээр за developer mode гэд хайгаад үзье. За use developer features гэдэг За энэ бах. За settings руу орж байна. За тэгэхээр одоо бол би энэ хэсгийг ашиглаж байгаа маань install apps from other source you trust гэд. За тэгэхээр за энийг сонгочихъя. За тэгэхээр энийг ашигласнаар Windows энийг ашигласнаар За зөвхөн дэлгүүрийн Windows Store-оос гадна өөр газруудаас програм суулгах боломжтой болно. Тэм болохоор вирустэй програм суулгаад компьютер гэмтэвэ гэсэн байна. За тэгэхээр нэг идэвхжүүлчихье. Гайгүй бах. Өөртөө найдаж байна. За энэ searching for developer mode package гэж за интернетээс бас юм хайх юм шиг байна. За хайх юм шиг байна гэж ер нь бол хайж байна. Тэгээ хайснаа татаж авах бах. За тэгэхээр тэр хүртэл түр паузлия. За татаж аваад одоо суулгаж байна. За болсон гинэ. За developer mode package installed. За тэгэхээр одоо болсон баха. За шалгахын тулд дахиад bash гэд бичээд дэшлүүлээд үзвэл за болоод ирлээ. За энэ ингээд суулгах болно гэн магадгүй суугаа одоо ч гэсэн суугаагүй л бол та. За тийм болохоор баяа дараад явуулах юм бол одоо татаж авч байна. За энийг татаж авах нэ. За суугаа дуусчихлаа. За тэгэхээр одоо энэ дээр би өөрийн хэрэглэгч нэр үүсгэх хэрэгтэй юм байна. За тэгэхээр хэрэглэж байгаа нэрийг би юм ба гэд Тэгвэл энэ бол заавал бинт авчихдаг айдлахан байх албагүй. За паспортаа бичлээ. Паспорт ч гэдээ харагдахгүй. Интер дарлаа. Дахиад бичлээ.
За амжилттай боллоо гинэ. За ингээд хамгийн анхны Linux-ийн команда бичлээ. ls буюу юу юу байгааг нь харах гэсэн чинь ямар их юм байгаа юм бэ? А систем 32 дээр байгаа юм байна. За эндээс гараад энд юу байна? Windows за эндээс гарлаа. За одоо яг CD disk руугаа орж иж байгаа нэ MNT гэдэг нь юу юм бэ? За эндээс гарч үзье. Монтол угаарлаа. Энэ дотор юу байна? CX 2 диск байна. За эндээс гарвал за ийм олон юмнууд байна. За за. Эндээс MNT гэдэг лүгээ ороод за тэгэхээр бас C руугаа ороод за тэгээд дахиад CD за миний хэрэглэгчийн нэр а эндээс эхлээд users гэж орно. За users тэгээд миний ах Windows гэд за тэгээд ls хийвэл за бас л зөндөө юм байна. За эндээс desktop руугаа оръё. За дэлгэцэн дээр мань харна. Цөөх юм байна. За харвал за энэ дээр нэг folder нэгэд а Linux folder гэдэг нэртэй folder нэя. За ингээд нээс нэгэ харъя. За энд ингээд нэгтсэн байна. За энэ дотроо нэг HTML файл үүсгэе. Наа ороогүй юм штэ. За Linux folder гэж ороод зотооч. За hello txt. За ингээд энэ дээр үсчлээ. Ийм байна. За тэгээд дараагийн хичээлүүдэр бол яг энэ shell дээр bash дээр хэрхэн энэ terminal дээр хэрхэн ажиллах талаар зарим нэг командуудыг үзэх болно. Анхаарал тавьсан хувьд баярлалаа.